За дархан нутаг судлаачид Архуул аймгийн музейн захирал дэд профессор Жамбал Дөржин дархан нутгийн түүх соёлын дурсгалууд хоёр номд орсон ховор түүхийн дурсгалуудаас дээжлэн хөргөж байгаа билээ. Дархуул аймгийн Хонгор сумын 2 дугаарын нутаг Хүйтний голын эхэнд бичигт хошууны хадны нөмөртө Монгол дөрвөлжин бичгийн бичээсүүд зосон зургууд байдаг. За уг түүхийн олдрыг анх 1981 онд доктор Сэр Одчов, Цвендерж, Очирнар илрүүлэн судалж үзэхэд Монгол бичээс нь хятад хар ихэр бичигдсэн бөгөөд зарим үгсийг бүрэн тайлан унших боломжгүй байгаа ч уг бичээсийн ерөнхий утгыг тоомлон гаргасан байна. Ерөнхийдөө бичсэн агуулга нь бол тэр одоо Монголын Бээжинд сууршиж байсан Хувлаа хааны Ихван гүрний үеийн Хувлаа хааны зэрлэг байна. Энэ зэрлэг бол ийм бичиг бол босоо дөрвөлжин бичвэл өөр Монголд энэ Хүйтний голоос өөр газар байхгүй. Нэгдүгээр Хүйтний голын бичигт хадан дээр байгаа гурван төрлийн бичиг ба мөн цусан зург хадны цусан зургууд байгаа маа. Энэ Хүйтний голд бол голын тулдаа болж исэн тухай Монголын нууц төвчөний төвчөнд бас тэмдэглэн үлдээсэн байдаг. Тэм учраас 1924 онд улсын анхдугаар их хурал хуралдаж үндсэн хуулийг баталцахтай тухайн үеийн хичээнгүсээ цэрэн дөрж байгаа Балингийн цэрэн дөрж гэж байсан энэ хүн заавалчгүй тэр дархан нутгийн Хүйтний голоос заавал төлөөлөгч оролцуулна шүү гэж хэлж байсан гэнэ лээ. За дараа нь 70-ад оны үед гэрл Улаанбаатарт одоо Ситэнбал Филатовгийн санаачлахаар баригдсан гэрл хясслын ордон Хөрмийн ордонны нээлтэн дээр заавал дарханы Хүйтний голын хүнээр эхэлж гал голомтын асааж ингэж анхных нь хормын хийлэх ёстой гэсэн ийм одоо бодлого баримтлалсан. Энэ цаана их учиртай. Хүйтний гол гэдэг бол Монгол улсын төрийн түүхэнд тэмдэглэгдсэн одоо Монголын улстай тэмдэглэгдсэн ийм чухал үйл явдал болсон газар. Энэ Хүйтний голын бичиг тадны зовсон зураг болон тэр бичээсүүдийг бол 1981 онд За Сэвэн Дөржгой Сэрод тэгээ гихмтийн манай одоо очиргуй манай палеонтолог антропологийн томоохон эрдэмтэд нээж илрүүлсэн байдаг. За үүнээс гадна зосоор зурсан дал жигүүрээ дивэн нисч бай шуу. Хүмүүс дөрвөлжин хүрээн дотор хүн малын тооллого байж болох олон цэгийг дүрсэлсэн байдаг. Энэ зосон зураг бичээсийг урагшаа харсан тэгш хананд зурсан байдаг. Зог Хүйтний голын бичиг тадыг Дархуул аймгийн тусгай хамгаалтанд авсан байна.